Улуурхан 7 хоног 2 дахь өдрөөр үргэлжилж байна. Өнөөдөр хөрөнгө оруулалт хариуцлагатай уулуурхай нийгмийн лиценз буюу оролцогч талуудын ойлголцол уурхайн хаалт зэрэг сэдвүүдээр хэлэлцсэн. Тэгвэл энэ тухай мэдээлэл үргэлжлүүлэн хүрэхээр Чимэл Ам студид ажиллаж байна. Хөрөнгө оруулалтын тухайд аваад үзэхээр 2014 оноос хойш дандаа буурсан ийм үзүүлэлтүүд харагдаад байна. Энийг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр уулуурхан салбарынхаа яг энэ асуудлыг бол хамгийн гол сэдв болгон өнөөдөр хүндсэн байгаа. Яг Монгол улс одоо хөрөнгө оруулагчдад ээлтэй орон болно гэж PR хийхээс илүүтэй үүнийг бодитоор хэрэгжүүлэх шаардлагатай байна гэж байна. Энэ нь болохоор хууль эрх зүйн орчныг сайжруулна гэдэг нь өөрөөр хэлэх юм бол одоо нэмж хууль батлаад бай гэсэн үг бол биш, харин одоо мөрдөгдөж байгаа хуулиудаа илүү тогтвортой хэрэгжүүлэх асуудал чухал байгааг хүндсэн. Шигт малтмлын хууль маань гэхэд 1994 онд батлагдчихсэн тийм манай салбарын одоо гол хууль үндсэн хууль байгаа. Тэгэхээр энэ маань одоо батлагдсан цагаас эхлээд 2 удаа шижилсэн найруулганд орсон байна. 44 удаагийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн байна. Тэгэхээр энэ нь бол яг хууль одоо бусад хуулиас хамааралтай өөрчлөлтүүдээс хийгдэж байна. А нөгөө талдаа зарим одоо шууд өөрчлөлтүүд хийж байгаа ч шээтэй. Ийм хэмжээний хөрөнгө оруулалтын салбарт оруулах юм бол гайл бол нөөтийн одоо тий татварэлсэн гэж чөлөөлнө хөрөнгө оруулалтын хуулиараа. Тийм ийм том тохиромж оруулж ирэх. Тэсэн мөртлөө татварын хуулийн дээр тэл цаартаа өөрчлөөгөө байгаа байдал өнөөдөр хүртэл байж байгаа. Энэтэй холбоотой ингээд оруулж ирсэн хөрөнгө оруулагчдад бол алдагдал хүлээгээд одоо татварын хөнгөлтөнд эдэлж чадахгүй ингээд үр зээлэндээ баригдах юм асуудал бий болж байна. Ашигт малтмлын нөөцийн төлбөр нүүрсэн дээр чинь өнгөрсөн жил борлуулалтын ордын 20-30% хүртэл савлсан. ЗИС дээр хөрөнгө оруулалт хийхээр зэрэг 50,000 доллар хүртэл 5% амнат төлж ирсэнэ 50,001 болцсонгууд 15 болцоор ашиггүй болцдог. Тэгээ харцсан байдалтай байгаад байна. Тэгээд өс нь нэмэгдээд гинт үн нэмэгдэхээр өссөн хэмжээнээс нь олон улсад ахиу татвар авдаг. Манайх болохоор өссөн хэмжээнээс биш нийт дүнгээс нь аваадхаар бас ашиггүй болж байна. Тэгэхээр бид эрчим хүч хатууд эд бүтцээрээч бас хөрөнгө оруулагчдыг татах өрсөлдөх чадвар бол сул байна гэдгийг хэлж байгаа юм. Тодруулах юм бол 15 жилийн өмнө ярьж байсан 5 толгойн цахилгаан станцаач бид өнөөдрийг хүртэл барьж чадаагүй байна. Иннээсээ болоод бид жилдээ 160-аас 200 орчим сая Америк долларыг бол эрчим хүчний төлбөр болгон бүгд найрамдах хятад ард улс руу шилжүүлж байна. Хэрвээ тухайн үед бид хөрөнгө оруулагчдаа боломж олгоод энэ станцаа барьчихсан бол өнөөдөр энэ хэмжээний валютын урсгал бол дотоодод үлдэх боломж байсныг мөн өнөөдрийн хилцүүлэгт оролцсон чит хөндөж байла. Монголын дотоодын нийт бүтээгдэхүүн ноогдож байгаа тээвэр логистикийн зардал 26 байгаа байхгүй юу? Гэтэл эхний дундаж 13. Монгол үйлдвэр бариад бүтээн байгуулалт барих гэхээр гайлын татвар, нөөтийн татвар маш их зардал ордог. Тээврийн зардал өндөртөө. Үн дээр нь тээврийн зардал нэмжээд гайлнууд авдаг штэ. Тийм болохоор бүтээн байгуулалт явуулах, үйлдвэрлэл явуулах гэж бол тэр гайлнуудаас нь өгөх хэрэгтэй байна. Манай улсад уулуурхаан нөөц дуусахад л нөхөн сэргээлтийн асуудлыг ярьж эхэлдэг. Өөрөөр хэлбэл тэгшлээд хайсан газарлуу дахиад нинжанар ордог юм уу? Энэ асуудал бол байнга хөндөгдөж ирсэн сэдв байгаа. Харин өнөөдөр үйл ажиллагаа явуулж байгаа 200 гаруй компаниас нөхөн сэргээлтээр оюут толгой компани жишг болж байгааг онцлсан юм а. Өнөөдрийн байдлаар бол оюут толгой компани нийтээ 1500 орчим га газарт техникийн нөхөн сэргээлт, за 500 орчим га газарт биологийн нөхөн сэргээлт хийсэн ийм амжилттай явж байна. Нөхөн сэргээлтэндээ бид нар бол байгалийн ургамлын үржилгийг ашиглах юм бодлого барьдаг. За энэ зорилго нь бол мэдээж тухайн газрыг буцаагаад яг ямар байсан тэр хэмжээнд нь хамгийн дөхүүлж орхих юм л зорилготой. За уурхаан зөвшөөрлийг яамт хамгийн газраас авахны хэрэг, харин нийгмийн лиценз буюу оролцогч тал тэр дундаа орон нутгийн иргэдийг бол төслөө сайтар танилцуулж өрөөгөөжийг нь хүртээдэг байх нь хамгийн үр дүнтэй нөлөө үзүүлдэг гэдгийг бол салбарынхаа хэлж байгаа. Тухайн уурхаа үйл ажиллагаа хэрхэн өрнөж байна, нөхцөл байдал, бодит дүр зургийг бол орон нутгийн иргэдэд заавал мэдээлдэг байх хэрэгтэй байгаа маа. Оролцогч талуудын ойлголцлын тэргүүний туршлаганч оюут толгой компани болж байна. 500 долларыг жил болгон одоо хүн Өмнөгов аймгийн доктортой хөгжилд хөрөнгө оруулалт хийж байна. Өнөөдөр өдрийн байдлаар бид нар 100 гаруй тэрбум төгрөгийн сүүлийн 7 жилийн хугацаанд Өмнөгов аймгийн тавтууртай хөгжилд одоо зарцуулсан байна. Энэ нь иргэдийнхэн сайн сайхан байдлыг дараагийнхын төвшөнд аваачихад хувь нэмрээ оруулсан байна. Уурхаа нээх үедээ хаалтын дараа эдийн засаг тухайн орон нутагт амьдарч байгаа иргэдийн одоо амжирганд хэрхэн яаж нөлөөлөх үү зэрэг бүхэл тооцооллыг хийсэн байхад бол гадаадад лицензийг нь олгодөг юм байна. Олон улсад байдаг жишгийн дагуу лиценз олгохынхаа өмнө чи энэ уурхайгаа хааж чадах юм уугүй юу гэдэг асуултыг асуугаад чадна гэвэл тэрнийх нь баталгааг хөндлөнгөө байгууллагаар ч юм уу өөрсдөр нь гаргуулаад тэгээ лиценз өгдөг болох юм байна. Оюут толгой компани одоогоос 50 жилийн дараа хаагдахаар байгаа боловч одооноос уурхайг хаах тэр асуудал руугаа хандаад явж идэг юм байна. Яагаад юм байдг вэ гэхээр одооноос бодож төлөвлөж хийжээвэл яг хаах үед гарах зардал нь бага байдаг юм байна.
Гадны хөрөнгө оруулагчид биднийг сонирхож байсан уулуурхаан салбарын сэргэлтийн үед бол монголчууд өөрсдийгөө гол тоглогч мэтээр андуурч хөрөнгө оруулагчдыг үргэж байсан таагүй жишээ олон байна. Харин өнөөдөр бид хөрсөндөө буусан. Учир нь цар тахлын нөлөө геополитикийн одоо нөхцөл байдал бол биднийг хөрөнгө оруулагчдад ээлтэй байх ёстойг хатуухан сануулж байна гэдгийг уулуурхаан салбарынхан өнөөдөр тодорхойллоо. Уулуурхаан салбарын 7 өдрийн 2-р өдрийг томилход ийм байна.